Энд миний хүүг дэмжих гээд хамгаалах гээд энэ сайхан цагаан сүүгээ барьад цагаан сэтгэлдээ өвөрлөөд ирсэн та нарыг хараад би үнэхээр уйлахгүй байж тэвчихгүй нэ. Эцэг их болсон бит хоёрын бит хоёр тэр хүүгийнхаа бийг төрүүлээд 22 нас хүргээд төрд ажилуулсан. Тэгэхээр тэрнээс хойшхийг та нар минь зүрх сэтгэлээрээ тэр хүнийг үнхээрийн Монгол төрийн хүн, үнхээрийн та бүхнийг ирээдүгийг чинь хамгаалсан, өөрсдөө чинь хамгаалсан төрийн хүүгээ болгож чадсан байна гэдгийг би өнөөдөр харлаа. Өөрөө энэ усуудыг дагаж явж өрийн биеэрээ мэдээ та нартаа их баярлалаа, хүүдээ хүүгээрээ их бахархлаа. Миний хүү та нарын тэр их итгэл сэтгэлийг алдаагүй юм байна. Хэрвээ миний хүү танусын тэр их итгэл сэтгэлийг алдсан байвал би ямар ч нүрээрээ гуй хөвдөл гэж бодсон байхаа л гэж би өөрийгөө бодлоо. Одоо та бүхэн намайг мэдж байгаа. Хэд малаас хэдлээ тэр суугарч ү хитэн удаа ургаж ү гэж явдаг болохоос биш. Тэрийн нам төрийн ажил гэж би ёстой үг хэлж ярьж явж үзээгүй. Хүүгээ дагаад танусын өмнө гараад ингэсэн шүү тэгсэн шүү, тийм юм хийдгийн шүү, хийх гэж байгаа шүү гэж ганц ч удаа ярьж байх юм нь та нар сонсоогүй. Өнөөдөр их хүн болохоор би хүүгээ өмгөөлж хамгаалах гэж аргагүй энэ олон сонсогч төмний өмнө би өөрөө гарч ирлээ. Их хүн болгоноо чи гарах байх гэж бодлоо. Тэгээ яагаад би ингэж их гарч ирсэн юм бэ гэвэл миний хүү төрийн 3 хамгаалтанд байдаг хүү. Тэгж яхад тэр засаг хуйланд үйлчлэхгүйгээр миний хүүг ингэж барьж хорж байгаа юм. Энгийн иргэдийн мань үр хүүхдийг яахч байсан булаа. Энэ олон ээжүүддээ сонсгоё. Ард иргэдтэй сэрэмжлүүлье гэсэн үднэс би бас ингэж давхар явж байгаа юм шүү. Тэгээд өнөөдөр ингэж сонсоход их юм хийж үтээж та бидний төлөө миний хүү зүтгэж явж байсан юм бэ. Тэрийг энэ олон түмэн их дэмжиж ойлгож мэдж байсан юм байна гэдгийг би энэ хойдлын хідэм багаар яваад энд ирэхдээ өчигдөр би тэнгэр харанхуулаад аимшигын байсныг харин бүр түнхэл гараас нааш ирээд нэг сайхан сэтгэл онгоогоод миний хүү чи ямар их арт талтай юм бэ? Ямар их арт түмний дэмжлэг авсан? Ямар энэ яриан байхгүй энэ Монгол төрийн хүү бол чадсан байна гэд би одоо ингээд арай уужирчээд явж гээд. Тэгээд одоо энэ жавчааныг ашиглаад би бас наран туяадаа тэрэ болгон хэлж чаддгүй баярлаа гэдэг үгийг хэлье гэж бодж байна. Миний хүүг үргэлж тусал дэмжиж баг хурал дээр өмөрч эмгтэй хүнээс гарамгүй зориг гаргаж үг хэлж ийсэн гэдгийг бас их чинь сонсож ийсэн. Тэгээд чамд баярлалаа. Ажил үйлсэнд өндөр амжилт хүсье. Тэгээ үнхээрийн 10 тэрбум төгрөгийг 6 сарын 4-ний өдөр байршуулаа гэж шүүхэн шийдвэр гарсан юм бэлээ. Тэгээ та нар бүгдээрээ мэдж байгаа. 10 тэрбум төгрөг гэдэг ямар тоо вэ? Би мал аж ахуй мэрэгчлийн хүн. Цаасан дээр баг бичиж үзээгүй тоо миний. Тэгэхээр баг бүтэн аймгийн санхүүгийн жилийн хэрэгцээ чинь болоо да гэж би бас бодоод байгаа. Тэгээд би яг хуу танараас баг зэргийн мөнгийг бол ястай айл өрөх болгоноосоо яваад би нэг 10 сая төгрөг болов би цуглуулнаа. Та хэд минь дэмжин туслана. Тэгтээ 10 тэрбум төгрөг гэдэг миний хүүгийн одоо тэр улс төрд үзүүлдэг карьерийг үнэлсэн үнэлгээ юм байна. За энэ 8 жилд миний хүү 10 тэрбум төгрөгөөр үнэлэгдэх энэ их хэмжээний ажлыг хийсэн юм байна. Энэс хойш тэрнээс их ажил хийж та бүхний минь амьдралд үр хүүхдийн сайн сайхны төлөө зүтгэх хүүгийн минь дэмжээрээ.
та хэд миний энэ сайхан хоёр охиноо тэгээд энэ гурван залууга дэмжиж ингээд сайхан саналаа өгөөрэй. Энэ гурван маань хоёргүй сэтгэлээр та бүхний төлөө, та нүсийн үр хүүхдийн төлөө, нутаг орныхоо төлөө зүтгэнэ гэж их ч итгэлтэй байна. За та бүгдээ баярлалаа. За одоо нэр төвчтөөс асуух асуулт байна уу? За, тэр микрофон аваа. Эсэ гоё. За.